Амбатано миний YouTube сувагт эргээд тавтай морилно. 2019 оны анхны аялынхаа багахан хэсгийг таатдгийг хуваалцахаар энэ удаад влог маань манай ажилчш, гэрчш, харин Сөүл хотоос сурч байна. Нэг мэдхэд энэ хотод ирэлгүй бараг 3 жил болсон байна. Энд хийж болох зүйл маш олон байгаа ч гэсэн влог маань аялал олон хоол гэсэн хоёр хэсэгтэй байх. Тэр нь л хоол. Гэхдээ өнөөс өмнө Сөүлд дахин ирэхэд яг ямар сэтгэл төрснөө товчхон хуваалцъя. 3 сард ирж байгаа болохоор өвлийн жагвар гараагүй л байна. Үлжингөө Улаанбаатарын хотод ханиад хүрээг өмөртлөө Сөүлд буугаад 24 цагийн дотор ханиад хүрвээ. Харин эндхийн аргагүй л гэдэг нь 3 сар бол Сөүлд шарт тоосон цэр үйлрэл, манай говийн нарийн тоосон цэр, за мөн хиттийн хойд хэсгийн үйлдрүүд, мөн өөрсдийнх нь үйлдрүүдийн утаагаар богцоогоор нилээ их шуурж байгаа болохоор бүгд маш идэгтэйгээр маска зүгж байна. Гэхдээ энд нэг гоё юм нь энэ тренд нүүр жижигхэн харагдуулгаас гадна одоод нь байнга зүйдэг болохоор тренд болсон гэж хэлж болно. Харин 3 жилийн өмнөхтэй харьцуулахад юу өөр байна вэ гэх юм бол гаднаас бүхэл улсын хүмүүс Сөүлд улам их хэр ирдэг болсон байна. Ялангуяа хятад болон Японы улсын жуулчид өмнөхөөс их хэрж байна. Бас дээрэс нь зүүн өмнөд Азийнхан халио эффект буюу K-соёлыг дагаад Азийнхан тэр чигээрээ солонгос зүгэлдэг болсон байна гэж хэлж болно. Тийм ч болохоор юмний ханш бас өссөн санагдсан. Өнөөдөр ханш гиснээс хэрэв ойр хугацаанд Сөүлд ирэх гэж байгаа бол жуулчдын гол өвчтөг Мюндунаар явах бол тэнд байдаг хятад элчингийн яг хажуудах хоёр газар мөнгөө солиулаарай. Тэнд л ханш хамгийн сайн. За ингээд эхний өдрөө яаж өнгөрүүлснийг харах уу. Өмнө нь Сөүлд 7 удаа иржсэн мөртлөө нэг хийж үзээгүй зүйл нь түүхэн дурсгалт газруудаар явах. Тийм болохоор энэ удаад Гёнбоккун ордо явж утсан. За 1395 онд баригдсан гэсэн. Солонгосын Жосон гүрний үед баригдсан 5 ордын хамгийн том нь буюу 7700 гаруй өрөөтэй. Сөүл хотын иргэдийн 40% саналаар хотынхон хамгийн үзэсгэлэнтэй байршилд тооцогддог гэсэн. За харин надад бол хамгийн гоё нь Хамбок үнсч үзэх боломж байсан. Ордныг тороод маш олон түрээсийн газрууд байгаа. За жинхэнэсээ л дуртай өнгө дуртай хийгээ сонгож болд юм байлээ. Ингээд залхуурлалгүй Хамбок үнсэд очих юм бол ордонд үнгүй оруулдаг нь бас гоё санагдсан. Бизнес үдэж дэмжиж, соёлооч сурталчлаад түрээсийн компаниуд нь үйлчлүүлэгчдийнхээ үсийн нүртэл янзалж өгөөд дөрөвдөө ороход амар тусалж байгааз Хамбокны хувьд манай дийлэг бодох юм бол их хөнгөн материалтай юм байлээ. Гэтэ гормоны хувьд оноог болохоор шатар нааша цаашаа явхад жоох хэцүү санагдсан. Жангуун харин яаж ордон дотроо гүгээд хамаг ашлаа амжуулаад исэн болоо те. Үүний дараа намайг Сөүлд ирснээс хойш баригдаад дууссан Сөүл Sky гэд хамгийн өндөр цамхаг дээр гарч хотыг харахаар алсан. Бараг кино олгон дээр гардаг 63 давхраас 2 дахин өндөр энэ барилгын лифт нь 1 минутанд 117 давхарт гарчдээ юм байлаа. Энэ 1 минутанд харин лифтний хананууд тэр чигээрээ хотоо реклам дадал гой шидэл байгааз дээр нь гараад харин Сөүл Sky байдаг Lotte Tower-ын доор харин том Lotte Mall байд юм бэлээ. Энэ бүхэл хамгийн гоё, хөөрдөм, хөөрхөн бас загварлаг гэсэн зүйлс байна лээ. Та
Дараагийн өдөр эхлэхэд би нэгэн зөөлд ирсэн юм чи яад ингээд нэг өөрчлөлт хийхэр шийдлээ. Тэгэхээр энэ өдөр би жуулчдын гол шопинг стрит Мяндунд өнгөрөхөөр байсан учраас эндхийн Juno Hair-ыг зорлоо. Juno Hair нь Сөүл даяар байдаг хүсчийн сүлжээ. За гэхдээ яг эднийд анхудаага орж үзэж байна. Тэгсэн чинь нэг вау гэсэн юм. Яваад орнгууд стилист нь та яаж засуулах уу гэж асуухаас өмнө шууд үсээ маань барьж үзэж байна лээ. Үүнийхээ дараа яг ширх нь ямар байна гэдгээ мэдэж авчаад хийж болно болохгүй, хорь ашил нь тийм байна, ийм байна гэд хэлж өгч байх шиг. За ингээд тайралт дуслаа, ямар байна? Bye bye. Thank you. Bye bye. Одоо эндээс гараад харин нэг сонин газар орноо. Зарим нь ойлгоо, зарим нь ойлгохгүй. Энэ бол амтны кафе. За дэлхийд аяр хүн ам ихтэй хочилт нэмэгдэж байгаатай холбоотой бид маш их стресстэйгээр өдөр тутмын амьдарч байгаа шүү дээ. Тиймээс стрессээ тайлах шин тренд бол cat болон dog кафе. Борооны дараах мөөгшг лолон гарч байгаагийн нэг жишээ бол Сөүл хотод Мяндунаар хий талхаал ийм кафенууд нэг ч гэсэн байгааг харж олно. Цай, кофе унгаа хүрхэн амтнуудыг хийлж цагийг хамт өнгөрүүлээрэ гэж сурталчилж өгнө. Би харин нохооны оршилтой учраас cat кафег сонглоо. За ингээд стрессээ тайлчихсан гэж үзээд одоо гудмаар явна. Орой болчихсон ч гэсэн аз жаргалын гормон ахуй тусалдаг юм чинь идчихэд зүгээр эздэ гэж одоод гудамжны хоолноос сүрэл бүрээс намсаж үцгэр болсон. Энэдагийн влог маань ердийн хийдэг влогуудаас маань илүү урт болсон ч гэсэн та бүгдэд маань таалагдсан байх гэж найдаж байна. Тэгэхээр хэрвээ таалагдсан бол миний YouTube сувагт subscribe хийгээрэй. Үзэнд маш их баярлалаа. Баяр тая.